Дэвтэр чинь муу аваад байгаа мó? Чи муу аваад байгаа мó? Дэвтэр муу аваад байгаа юм. Гэхдээ наа дэвтэр чи муу авсан бол багш нар дэвтэр дээр муу гэж тавьж байгаа юм шүү. Хэрвээ намайг муу авсан бол миний духан дээр муу гэж тавина шүү. Маргаашнаас би багш нартай хэлье л да. Чамаас юм асуугаад мэдэхгүй бол зохих дүнгийн духан дээр нь бичээд өгөө гэж. За. Хэрвээ духан дээрээ муу гэж тавиулах юм бол өөрийгөө шийтгэхэд буланд очиод зогс мэдв. За. Чи нэг өглөө эртхэн босоод хичээлдээ хоцрохгүй ирж болохгүй байх уу? Өглөөний гой сайхныг мэдрээд нэг яаралгүй яваад ирж байгаа ч. Гой сайхан өглөө гэж юу гэдгийг чи мэдхүү? Гой сайхан өглөө юу? Өглөө эрт босоол. Нэх гой сунаагаал. Буцаал унтах чи гой сайхан өглөө байхгүй юу? Маргаашнаас би чамд хичээл зааж чадахгүй шүү. Хөө цагаалалаа сургуулаасаа гарах гэж байгаа юм уу? Хэн тэгж байгаа юм? Гэхдээ та сая надаа маргаашнаас хичээл зааж чадахгүй шүү гэдэг хэрэг л. Чи сургуулийн төлбөрөө төлөөгүй байна. Харин тийм ээ. Энэ хувийн сургууль. Төлбөр мөнгө төлөхгүй л өөр газар очиж сурах хэрэгтэй. Ээж чинь нэг овоо гүйж хурж ирээд нэг сургуулийн төлбөр өгөөд байдгүйсэн бүр тагчиг болжээ. Ээж чинь